Бүгдээрээ алгаа ташаараа дасгалаа хамтдаа хийцгээе. Гараа алдлаад зайгаа авцгаая. Багш нь зааварчилгаагаа өгье. За, 1 гэхэд бэлтгэл байдал. 2 гэхэд алгаа ташна. Хоёрдугаар дасгал бэлтгэл байдал дороо алхана. Гуравдугаар дасгал бэлтгэл байдал дээшээ үсэрнэ. Гараа аршин үсэрнэ. Дөрөвдүгээр дасгал бэлтгэл байдал. За, баруун тийшээ эргээд 1 2 3 4. Дасгалаа хийх дээрээ багшийгаа сайн хараарай. Аяа сайн сонсоорой. За, бас найздаа саад болохгүй шүү. За, сайн байцгаана уу эцэг эхчүүд ээ. За, өнөөдөр бүгдээрээ алгаа ташаараа хөдөлгөөнт дасгалаа хамтдаа хийж сурцгаая. Хөдөлгөөнт дасгалын маань 3 настай хүүхдүүдийн насны онцлогт нь тохирсон дасгал байгаа. За, бүгдээрээ хамтдаа бэлтгэх байдлаа авъя. Дороо алхана. Баруун зүүн хөлийг ээлжид өвдгөөр нь нугалж алхана. 1 2. 3 дугаар дасгал маань хагас сууж гараа савлж өлмий дээрээ хөнгөн үсэрнэ. 9-р цэцэрлэгийн дунд А бүлгийн багшийн туслах Д цэцэг нь бүлгийн 27 хүүхдэд алгаа таш хөгжин хөдөлгөөнөөр дамжуулан хүүхдүүдийн биеийн зохицол, ритм мэдрэх чадвар, цусны эргэлт нэмэгдүүлэх, хэмнэл болон хөдөлгөөний зөв хэв маягийг төлөвшүүлэн ажиллалаа. Мөн гэрийн нөхцөлд хүүхэдтэй хэрхэн ажиллаж, хэрхэн зөв арга техникээр заах аргачлалыг эцэг эхчүүдэд танхимаар болон өөрсдийн хүүхдийн зургаар боловсруулсан аргачлалын гарын авлагыг давхар түгээн ажилласан нь амжилттай болж хүүхдүүд идэвхтэй оролцсон тул цаашид ижил төрлийн дасгалуудыг 7 хоногт 2-3 удаа давтан хийх хүсэл эрмэлзэл төрүүлсэн эцэг эхийн эерэг сэтгэгдэл авсан үр дүнтэй ажил боллоо. Хүүхдийн үйл ажиллагаанаас дараах ахицууд ажиглагдсан. Даалгаврыг ойлгож бие даан гүйцэтгэх оролдлого хийсэн, анхаарал төвлөрөл сайжирсан, асуултанд хариулах, харилцах чадвар нэмэгдсэн, баяр баясгалантай идэвхтэй оролцож, хэмнэл болон хөдөлгөөний чадвар, хүүхдийн танин мэдэхүй харилцаа болон бие даах чадварт бүлгийн 25 хүүхдэд ахиц гарсан байна.